Тэгээ ер нь бол би бас өөрөө энэ манай Арсан намын үзэл баримтлалт ч байдаг. Бизнес эрхчлөө, эдийн засгийн эрхчлөөг бол бид аль болохоор дэмжих ёстой. За ер нь төр ингээ бүх юмыг өөрөө хийнэ гэхээс илүүтэй бизнесийг дэмжсэн, бизнесийн байгуулгад энэ орон зайг нь гаргаж өгсөн энэ зөвшөөрлийг нь одоо ингээ бүх зүйлийг либералчилж өгж байгаа. Энэ бол хамгийн чухал. Өнөөдөр холбогдсон улс орнууд хөгжиж байгаа. Та нар мэдж байгаа х одоо Паракана гэж хүний гол эдийн засгийн онол бол ерөөсөө холбогдсон улс орнууд хөгжиж байна. Агаарын замаар, усан замаар, авт замаар, за интернетээр. Тэгэхээр энэ агаарын орон зайг либералчсан энэ асуудал бол хамгийн зөвөө. Бид бас энэ зоригтой ийм эдийн засгийн реформын чанартай хууль орж ирж байгаад бол баярлж дээ, дэмжиж дээ. Иймэрхүүл одоо бизнесээ дэмжсэн, одоо хилээ нээсэн ийм зүйлэл орж ирж ах хэвээр. Мэдээ сайн зүйлийг бол би бол дэмжиж хилдэг. Тийм учраас энэ бол болж байна. За одоо ачааны онгоцууд нэмэгдлээ. Олон одоо авиалиниуд бас ингээд нэмэгдэж байна. Эдгэр бол маш зөв. За дээрэс нь одоо визний асуудлыг хөнгөвчлээ гэж байна. Бид нар чинь маш цөөхөлээ. Тэгээ бид нар юу үйлдвэрлээд бас их одоо томоохон амжилтанд хүрч чадахгүй шүү дээ. Тэгэхээр энэ сайхан байгаль дэлхийгээ үзүүлээд монголчууд бас түүхээр бахархаад энэ аялал жуулчлалыг бол хөгжүүлэх ёстой маа. Ер нь бол аялал жуулчлал бол яг тэр тухайн орон нутгийнхаа иргэдэд хамгийн их орлого оруулдаг, ажлын байр нэмэгдүүлдэг салбар бол яхаггүй л аялал жуулчлал байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол дэмжиж байгаа. Гэхдээ сая бол гишүүд маш олон зүйлийг хэллээ шүү дээ. Дотор нь энэ хуулийн дотор бол олон болоогүй түүхий зүйлүүд байна. Бид нар одоо энэ хүнд суртлаасаа салъя гэж ядж байхад дахиад бахан зөвшөөрөл гарах вэ? Энэ бүх зүйлүүдийг та нар одоо сайн бодолцоорой, хэлцэх одоо явцад энэ аялал жуулчлалын компаниудаар одоо энэ байнгын хороод хилцүүлэг хийх ёстой. Яг энэ аялал жуулчлалын компаниудыг авчирж агаад энэ хилцүүлгүүдэд маш сайн хийх ёстой. Ийм зүйл. За дээрэс нь манад бол энэ ер нь бид нар энэ зөвшөөрлийн маш олон зүйлүүдийг бол халж байгаа шүү дээ. Хамгийн гол юм бол аялал жуулчлал төр стандарт байдаг. Тэгэхээр стандартыг одоо сайн тавьж өгөөд тэгээ зөвлөн туслах үйлчлэгийг үзүүлэхгүй бол манай аялал жуулчлалын байгууллагад хэцүү шүү. За монгол хүмүүс бол яг хөө тэгэл очих газар руу дахин очиж болно. Гадаадын хүмүүс нэг ирээл тэгэл үйлчлэгийн таалагдахгүй бол очоод 10 хонд ярддаг шүү дээ. Битгий одоо очороч гэдэг юм уу. А дээрэс нь энэ аялал жуулчлалтай их сайн сегментлэх хэрэгтэй. Одоо хүүхдүүд ирэхэд манад аялал жуулчлалын ямар ч програм байдаггүй. За яг нэг хэсэг мор унж болно. Тэгээд өөр одоо хүүхдүүдэд зориулсан юм аялал жуулчлал байдаг. За дотоодын аялал жуулчлалыг бас сайн хөгжүүлэхтэй. За онгоц нь болж байгаа юм байна. Авт зам нь болд юм ахад галт хэрэг. Одоо энэ галт хэрэгний үйлчлэгээ бол манай улсад энэ галт хэрэг одоо 80 жил болсон гэхэд ямар ч шинчилгүй л хуучнараа л байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хідэн вагоонуудын хувийн хвшилтэйгээ яриад хідэн гой супер үйлчлэгээ нээчих л дээ. Арчлал гэдэг чинь өөрө сонголтыг хэлдэг. Хямдхан нь байдаг, үнэтэй нь байдаг, VIP нь байдаг, люкс нь байдаг. Гэтэл одоо манад бол ганцхан люкс вагон байдаг, замын даргын өөрийнх нь нэг л вагон байдаг шүү дээ. Энд ч одоо 80 жил дотор юу гэсэн үг вэ? Тэгэхээр би бол одоо энэ аялал жуулчлалын яамныхан зам тээврийн одоо сайдд хүртэл тэр гадаадын гой гой вагоны юмнуудыг бол би явуулаад байдгийн санаа авах гэдэг. Тэгэхээр энэ чиглэлээр энэ галт тэрэгнийхээ үйлчлэгэн дээр анхаарат өгөөч ээ. Тхиим бол одоо өнөөдөр гадаадынхан бол байн дотоодынхан галт тэрэгэр ч одоо аялах маш их юм байна шүү. Тэр дотор ч казиногийн үйлчлэгэн нээж болно. Тэр дотор ян зүрийн одоо аялал жуулчлалын тэр одоо 10 жилийн төгсөлт ч байдаг юм ингээд ян зүрийн жуулчны эсвэл одоо гэр бүлийн аялал гэдэг олон зүйлийг хийж болно. Тэгэхээр энэ галт тэрэгнүүд чинь үнэхээр одоо хүн орохын аргагүй байл. Бүр 19-р зуунараа байгаа шүү. Энийг бас онцгой одоо анхаарах хэрэгтэй. Тэгээ аль болохоор энэ олон хүн ирэхэд мэдээж бизнесийнхэн энэ дээр ажиллах байлгүй дээ. Одоо өөрсдөө юм сэдээд ашигтай орлоготой юм байна гэдээ ажиллах байлгүй. Тийм учраас энэ дээр бол би бол нэг их санаа зовхгүй нь гол нь стандартын дээр нь зөвлөн туслах үйлчилгээ гэдэг юмыг одоо маш сайн хийж өргөхтэй хаа. Тэгээд ийм зоригтой яг л бизнесийнхнийг дэмжсэн төр бол бодлого явуулсан, зохицуулт хийсэн, агаарын замаа нээсэн, бүх замуудаа нээсэн ийм хуйлууд бол их олон орж ирээсэ гэж хүсэж байна. Тэгээд төрөний юм дахиад хэлэхэд мэрэгжлийн одоо байгууллагуудаас хилцүүлгийг сайн хийгээрэй. Алдаа гаргаж болохгүй.